ne? Sen arunemin negin neg arunemin negin duru arunemin negin duru arunemin negin tavter zasın gaza zorun bersin dostlar hayır çok zalt besima. Arun in arunem duru zul dol dol. Anka şatni vodun davka şatni şuhi yürüki şuhçin çiğur vahku nitlik çiğur vahay. Getir yine doktorun niyetti herçin hayır çok herçin hastama vahku yaçlıngsak. Arunemin negin дөрвөн иргэдийн хөлийн ухаачлалыг хуулийн дагуу зохион байгуулах 18.5 нь иргэн хуулийн этгээдээс иргэсэн өргөдөл гомдлыг шийдвэрлэх ажлыг зохион байгуулах. Энэ хэргийн оролцогчтой холбоотой асуудал биш юм байнамаа. Төрөө асуух явцад хэргийн оролцогчтой холбоотойгоор ойлгож тайлбарлаад байна лээ. 18-р зүйлийг. 18-р зүйл бол ерөнхий шүүгчийн өөрийнх нь бүрийн эрхтэй холбоотой асуудал байнамаа. Тийм учраас би юу гэж хэлэх гээд байна вөхөр дараагийн хэлцүүлэг дээр энийг иргэд рүү чиглэсэн ийм ажиллагаа хийгдэж байхгүй бол иргэдээсээ холдоод гээ шийдвэр нь цаг үеийг мэдрэхгүй ийм шийдэл гараад байгаа юм аа. Тийм учраас бол энэ ерөнхий шүүгч хүний хувьд бол орон нутгийн хаан цаг үеийнхээ нөхцөл байдлыг мэдрэх үүднээсээ тухайн нутгийн ард иргэдийн санал бодол гомдлыг сонсдог бас зарим асуудлыг шийдвэрлэдэг ийм чиглэл рүү явахгүй бол манай шүүгчийн сүүлийн жилүүдэд хүнтэй уулзахаараа хараат тус болчихно гэдэг нэг ийм байдлаар ханддаг болчиход байгаа юм аа. За хоёрдугаард нь ажлын ачаалттай холбоотой асуудал олон гэж яриад байгаа. Ер нь бид нар энэ хуйлыг гарсныхан дараа нэг шүүгчд ноогдох ажлын ачаалл ноорм нормтойг тогтоож өгөөд шүүгчдийнх нь тоог болохгүй нэмбүүл яасан юм бэ? Тэр нэг бахан ачаалл нэгтэй шүүгчд төр юм хийлгээд дараа алдаа гарцсан гэдээ ингэж байдаг байхгүй. Тийм учраас энэ асуудлыг ч гэсэн ажлын хэсэг дараагийн хэлцүүлэг дээр би анхаарах хэрэгтэй юм болов уу гэж ингэж бодоод байгаа юм аа. За ойн ч юм гшүү. Өнгөөгөө ойн ч юм гшүү. За би нэ 18-ийн